Сайн байцгаана уу? Шинжлэх ухааны таны мэдхүү од мөндөр сувг үзэгч сонсогчдод сайн сайхны гэсэн мэдчилж байна. Америк сургуулийн түүхийн багш Маратханы бэлтгэн үргэлдэг археологийн нууцад нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. За нэвтрүүлэг та бүхэнд YouTube-ийн од мөндөр сувг, НТV телевиз, мөн од мөндөр радио 83.307 гэсэн хост төлөвөөр хүрч байгаа. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар худалдаа эрхлэгчдийн ухаалаг туслах On Time технологи, за мөн од мөндрийн алтан гишүүд та нар манд дэмжиж ажиллаж байна. За өнөөдрийн сэдв бурхад өөрсдөө бүтээсэн үү? Аюутая. За ингээд Азийн түүх, соёл, уран барилга, шашны гайхамшигтын цогцлбор болсон бүр бурхтын тааллаарч бүтсэн хот гэгддэг. Энэ Таиландын Аюутаяг энэ удаагийн сэдвээр онцолж байна. Тэгээд анх удаа Маратхан багштайгаа нэвтрүүлэг хөтлөх гэж байна. Догтлж байна. Баяртай байна. За бас цэнгэлдэг археологийн нууцуд гэдэг дугаарыг бас хөтлөх хөв тавилантай байсан юм байна. Тэгээд үзэсгэлэн бүсгүй цэнгэл хоёрт бас амжилт хүсье. За Аюутая. За 1 хавтгай километр талбайд ноогдох сүм хийдийн тоогоороо тэргүүлэх хот ер нь юу вэ? Өргөн уудам нутагт бас ингээд байсгийл таарах сүмээр алдартай Камбожийн Ангкор болон олон мянган шүтэнээр алдартай энэтхийн Варанаси магадгүй мянган сурагт багнагч нэрлэж болох талтай байгаа байхгүй юу? Гэхдээ 8-аас 10 км квадрат орчим талбайд 400 орчим сүм хийд байна гэд бодоод үзтээ. Энэ нь ерөөсө тоогоор бодоод үзэх юм бол 100 м тутамд нэг сүм байна гэсэн үг. Ерөөсө 100 алхаал нэг сүм, 100 алхаал нэг сүм. Тэгээ барагцаалаад ингээд тооцоолоод үзэх юм бол энэ бол нэг доор маш олон сүм хийд байгаа байхгүй юу. Тэгээ энэ 8-аас 10 км квадратад энэ өөрө хэд вэ гэхлээр 400 орчим сүм хийд болоод байгаа юм. За ийм олон сүм хийд нэг доор байдаг. За нэг цаг үеийг эзэнсэн хүчрхэг улс энэ улсын гайхамшигт нийслэлийн тухай ярихын өмнө өнөөгийн Таиланд Тай угсаатны тухай товчхон танилцуулах нь бас зүйтэй. За түүх талаас нь харах юм бол орчин цагийн Таиландын газар нутагт чулуун цэсхийн үеэс эхлээд хүмүүс суурьшиж эхэлсэн гэж үздэг. За нийтийн тооллын өмнөх ингээд 1-р зуунаас 1-р мянганаас жилийн ингээд эхэнд Мон Кхмерийн угсаатны бүлгүүд гэж байгаа байхгүй. Нутаглаад анхны ийм соёл иргэншлийг бий болгосон гэж байгаа. Тэгээ 7-р зуунд энэ бүс нутагт бол Даваравадыг хэмээх энэ улс захирж байсан бөгөөд хожим нь энэ улс бол Лоббури гэх ийм нэрээр алдарсан байгаа юм. За тэгээ энэ Лоббури гэдэг нь бол энэ бүс нутагта хамгийн анхны төр тулсыг бий болгож эхэлсэн гэсэн үг байхгүй юу? За мөн 7-оос 10-р зуунд энэ Лампун гэх хэмээх нийслэлтэйгээр оршин тогтнож исэн байгаа юм. За харин Тай хүмүүс энд суурьсан түүх нь бол 13-р зуунаас ихтэй байдаг. За 13-р зуун бол дэлхийн түүхэнд бол монголчуудын 100, 90 эзэнт гүрний үе. Чингис хаан түүний залгамжлагч нар дэлхийд айдыг хэмжиж байсан энэ үетэй холбоотой байгаа. Тэг яг энэ нэвтрүүлгийг судалж байхад бол яг энэ шилжих төлөвлөгөө энэ улс байгуулагдж байгаа Тай үндэстэн байгуулагдж байгаа энэ зүйл нь монголчуудын оролцоо бас нэлээд байсан байна гэдгийг бас давхар бас ингээд цаад утгаараа яг одоохонд бол яг Тай үндэстэн бүрэлдсэн үйл явдал нь бол арай өөрөөр гарч иж байгаа. Гэхдээ цаад талаар бол Монголын эзэнт гүрний бас хувь нэмэр байсан байна гэдгийг харж болохоор байгаа байхгүй юу. Энэ юу гэсэн үг вэ гэхлээр яг 13-р зуунд монголчуудын төрөмгийллийн улмаас нутгаасаа шахагдан гарсан энэ Тай угсаат нь эдгээр чинь өмнө нь хаана байсан бэ гэхлээр Хятадын энэ Юнан мужийн өндөрлөгт байсан байгаа байхгүй юу. За тэгээ монголчуудын довтлогооноор Юан гүрний үед шахагдж гарсан байгаа. За тэгээ монголчуудад шахагдж дөрвсөн Тай иргэд он удаан жилийн турш гээд нүүдэлсээр яагаад энэ Чавбхэри гэж байгаа. Меконг, Саулин гээд энэ гол мөрний хөндөд суурьшаад энтхийн угсаатны бүлгийг шахан гаргаад хуучин угсаатны бүлгийг нь шинэ иргэншлийг үлдээсэн, үндэслэн гэж байгаа байхгүй. Хожим 12-оос 13-р зууны үед тэнд Сукхотай гээд энэ улсыг улмаар Аюутая улсыг байгуулан ижил нэртэй буюу яг Аюутая гэдэг нийслэлтэй ийм улсыг байгуулсан байгаа юм. За тэгээ дашрамд энд бол эрт үеэс өмнөөг хүртэл бүх цаг хугацаанд хаант улс байж тусгаар тогтнолоо хамгаалж чадсан Таиланд өмнөд зүүн Азида бусдын колон болоогүй ганц улс гэдэг. За соёлын хувьд Таиландчууд бол Кхмерийн бичиг үсэг, архитектур, урлагийн олон урсгалыг шингэн авсан бөгөөд мөн л тэдний нөлөөгөөр 13-р зуунд буддизм энэ нутагт дэлгэрч амьдрал, ёс заншилт нь гүн шингэсэн байгаа байхгүй. За мэдээж буддизм хаанаас үүссэн бэ гэхэлэр энтгэл үүссэн байж таараа тий. За тэгээ энэ үүслийнхээ хугацаанд дэлгэрэлтийнхээ хугацаанд явсаар агаад яг энэ бүс нутагт 13-р зуунд бол илүү их дэлгэрч гарч ирсэн. 13-р зууны үеийн монголчуудын байлдан дагуулын үед ч гэсэн хар ойрон хот ч гэсэн буддийн сүм шашин эртний хар ойрон хот гэж бодоод үзье. Тэрний хамгийн том сүм хийд нь буддийн шашны сүм хийд байдаг байхгүй. Тэгэхээр буддийн шашны энэ дэлгэрэлт бол ер нь асар том өргөн далаастай байсан байгаа юм. За ингээд Аюутайгийн түүх рүү ингээд эргээд ороход Хинду шашны гол бурхтын нэг Вишнугийн амилсан дүр Рама бурхан гэж
байдаг гэж байгаа. За тэгээд Рамаянагийн туйлд үгүйсэлнчлэн шудраг ёс, үнэнч зан, баатарлаг үйлсээр алдартай энэ Рама бол энэтхийн Аюутхи хэмээх хотоос гаралтай гэж байгаа байхгүй юу. За эхнэр одоо Ситэйгээ аврахын тулд олон саадыг тулж түмэн тулаанд ялж шудраг хүнлэг зангаараа нэрд гарсан Рамаягийн төрлөх хотын нэрээр нэрийцэн газар энэ Тайландд байдаг. Энэ бол яг орчин үеийн Тайландын нутаг дэвсгэрт оршин тогтнож байсан Азийн хүчрхэг улсуудын нэг Аюутая улсын нийслэл Аюутая хот. За Аюутая хаант улс бол ойролцоогоор 1350 онд Сиамагийн хойд хэсгээс салбарлан үүссэн гэж байгаа. За тэгээ энэ цаг хугацаа нь бол одоо 1350 он. Энэ дээр бид нар яг юу ярих вэ гэхлээр Монголын түүхтэй холбоод ярих юм бол Юан гүрний яг сүүлийн жилүүд гэсэн үг байхгүй юу? Тогон төмөр хаанчлалын үе, тогон төмөрийн хаанчлалын илүү дэлгэрүүлүүлээд ярьчих юм бол тогон төмөр хаан 1333 онд хаан ширээн суусан. За тэгээ 17 дахь жил дээр энд бол нэг шар мөрөн үерлээд одоо тариачдын бослого босоо тий өөмөө саман болж исэн. Яг энэ үед бол энэ улс салбарлаж гарч ирсэн гэж байгаа байхгүй. Тэгэхээр монголчуудын яг тэр Юан гүрний үеийн уналт Мин улсын одоо ингээд дэлгэрэлттэй энэ үеийн буюу завсрын үеийг бас ашигласан. Улс төрийн хувьд бол ашигласан гэж харж болохоор байгаа. Тэгээ эргэн тойронд нь бол энэ Сухатай улс, Лана, Камбож, Бирм зэргийн хүчрхэг хуршууд орж байсан. Угаасаа эндхийн улсууд чинь нэлээд хүчрхэг шүү дээ, тий. Вьетнам гэхэд л одоо хэдий дуудаад байлдаж байсан. 13 дугаар зуунд Хувлаа хааны үед ч гэсэн тий бүрэн дайдж эзлээгүй ч гэсэн одоо хараа тусаа болгосон. Америк, Вьетнам хоёрын дайн юу вэ бүгд мэдж байгаа. Гэх мэтлэнгээр юм дандаа юм хүчрхэг өрсөлдөгч нартай байгаа байхгүй. Тийм учраас энэ Аюутая хот бол хөгжил цэцгэлийнхээ тий цэцгэлсэн ч хийсэн буцаад эзлэгдэн мөхөх юм бас гол шалтгаан нь болсон байдаг. Тэгээ Аюутая улсын хамгийн анхны хаан нь бол нэгдүгээр энэ Раматхи Боди гэж хүн байгаа байхгүй. За энэ хүн бол тэр 1350 онд те Чао Перия гэдэг мөрний ирэг дээр нийслэлээ байгуулсан байгаа юм. Тэгээ гол ус мөрөнд тэгшэрсэн те үржил шимтэй хөрстэй худалдаа наймаа хийхэд нэн тохирох энэ байрлалыг сонгохдоо хотынх нь бурхтын тааллыг дагсан гэдэг гэж байгаа. Энэ дээр тэнгэрээс ингээ бурхан одоо ингээ даатгаж өгсөн гэдэг энэ санааг хэлээд байгаа байхгүй. Тэгээ нэрнч байршлаа сонгосон учир нь ч бурхтай холбогдсон энэ хотыг үнэхээр ч бурхан бүтээсэн үг гэлтэй түүх бас олон байдаг. Аюутая улсын хамгийн анхны хаан саяны 1-р Раматхи Боди гэдэг энэ одоо бол түүний дараа төр барьсан хаадч өөрийгөө зөвхөн улс орны захирагч болсон. Бурхтын ивэлэр төр баригч ариун хаан гэж үздэг байсан байгаа байхгүй. За Азийн улс орн ер нь дэлхийн бусад бүх улс орнуудад хаадууд нь өөрсдийгөө энгийн ард иргэдээс ялгаатай. Ер нь бол дээд тэнгэрээс заяат төрсөн гэдэг ч юм уу тий. Төлөөлөгч гүцээхээр ирсэн гэж байгаа шүү дээ тийм шүү. Яг үнэ. Тэгээд ерөөсөө жишээ нь одоо эртний хятадын хаадууд бол өөрсдийгөө тэнгэрийн хүүгүүд тий Хуандинар гэж үздэг. Монголд бол тий дээд тэнгэрээс заяат гэж Чингис хааны язгуур угсаа гарч ирдэг. Гэтэл эртний тэр пирамид тий эдний тэр фараонууд эдгээр чинь ч гэсэн одоо ингийн ардтайгаа суухгүй байгаа шалтгаан нь тий бид бол ингээ бурхтын хүүхдүүд гэдэг энэ санаа яваад байдаг тий. Тэгэхээр аливаа нэг улс орны ард иргэднийг өдөртөн захирахын тулд бид таанараас өөрөө гэдэг ийм зүйлийг хэлээд байгаа байхгүй. Тэгээ энд болохоор нэг буддын шашин илүү их хөгжсөн учраас одоо бурхтын ивэлэр төр барьж байгаа гэдэг санааг ойлгуулад байгаа. Ард иргэдний энд нь итгэдэг, үнэмшдэг учраас захирагддаг байж таарах гээд байгаа байхгүй. Итгэл үнэмшил ийм хүчтэй байгаа. За энэ итгэгт ингээ буддын уламжлалаар хаан тэнгэр бурхтын дэг журмыг газар дээр тогтоогч өөрөөр хэлбэл энэ одоо ингээ юу гэж байгаа байхгүй тогтоогч сахиулууд гэж үздэг гэж байгаа байхгүй. Тэгээ иймээс хот байгуулах, нийслэл сонгох, сүм барих зэрэг ийм чухал шийдвэрийг эгэл хүний хүсэл зорилгот нийцүүлэх бус. Харин бурхтын таалал дээд хүчний заавраар сонгож бүтээн байгуулалт ингээд хийж зогслоодог гэж үздэг гэж байгаа. Хэдийгээр хэдүүлээ Тайланд Тай үндэстний тухай ярьж байгаа боловч буцаагаад одоо яг хөрс зэрэгэлдээ эртний хятадын улс руу орох юм бол эртний хятадын одоо хааны орд нь өөртөө одоо нэг тэнгэрийн дээд тэнгэрд одоо хаана эцгэн гэж байгаа шүү дээ тийм үстэй. Тэр нь 10,000 өрөөтийн тансаг ордонд байх хэрэгтэй байхгүй. Тэгтэл газар дээр байгаа тэр хүүхэд нь бол 9999 өрөөтэй байдаг. Тэгэхээр энэ бол зөвхөн тэр ард иргэдэд биш зөвхөн одоо яг нь өөртөндөө дээрэс нь бурхтын таалтаар ийм зүйл болж байгаа шүү гэдгийг ойлгуулж байгаа нэг санаа байгаа байхгүй. Яг тэрнтэй адилхан үзэл санаа энд яваад байгаа юм да тий. Тэгээ Аюутаяг байгуулахдаа ч ингээд лам хуурга, зурхаачд тий, брахман,
шашны мэрэгдийг оролцуулсан одоо орны байршил, гариг эрхэс, цаг хугацааны тохироог нарийн тооцоолоод хотын төв яг хаана байх юм? Гол сүмийг хаана босгох юм? Хаана одоо хааных нь орд нь аль зүгт нь байрлах юм бэ? Нар сархилхны хөдөлгөөн, гол мөрний чиглэл, дөрвөн зүгийн бэлэгдэл энэ бүх зүйлүүдтэй ингээ уялдуулан төлөвлөсөн гэдэг гэж байгаа байхгүй. Тэгээ бурхтын зааснаар байршлыг сонгож Рама бурхны төрлөх хотын нэрээр нэрлсэн Аюутая үнэхээр ч Хятад, Энэтхэг, Малайз, Перс, Араб зэрэг орнуудын худалдааны чухал замуудтай холбогдсон. Тэгэхээр энэ бол нэгдүгээр дээр яг ингээд байршлын хувьд өөрөө айгүй гоё тансаг байршлал болж байгаа юм байна тий. Худалдааны бүс нь. Буран голоор ингээд хашигдсан нэг юм хамгаалуулсан юм шиг арал байгаа шүү дээ. Тэгээ яг энэ бол нэгдүгürt бол нэг үлзий буян те бурхны одоо ингээ үлзий буянд байршилт сүндэрлэн босож богино хугацаанд өндийн дэвдсэн гэж байгаа байхгүй. Гэхдээ энэ байршлын хувьд бол яг эдгээр одоо улс орнуудтай те ингээд худалдааны замаараа холбогдож байгаа гэдэг нь бол худалдааны зам, худалдаа, арилжаа, эдийн засаг, улс орны хөгжил гэдэг зүйл ерөөсөө. Тэгэхээр Аюутая бол маш хурдан хөгжих боломж нь бүрдээд өгч байгаа. Тэгээ гол бүрэн дөлгөөн үерлэж, халихын цөм, хөрсөн гайхалтай өржил шимтэй дайсан довтлохч эзэлж чадаагүй те Аюутагийн тухай үлгэр домог мэт ингээд маш олон зүйлсүүд ард түмний дунд тархсан байдаг байхгүй ам дамжигдсан яриа гэсэн амнаас ам дамжаа те тэгээ үнэхээр ч энэ хотыг бурхан ивээсэн гэх итгэлийг ард түмний дунд одоо саяны энэ нийтийн яриа бол улам одоо ингээд баталгаажуулж өгдөг гэж байгаа. За Аюутая зөвхөн улс төр нийгмийн төв байсангүй бүс нутагта буддын шашны хамгийн том төв лам хуврагуудын төвлөрөн суух газар тахилга мөргөлийн үлгий байсан байна. Тиймдээч хотын барилгуудтай гайхалтай уран нарийн хийцтэй сүм хийдийн гол цамхгууд нь буддын болон энэтхийн домогт ертөнцийн төв, бурхтын орших ариун уул, мэрэг дүрсэлсэн сувраг хэлбэртэй гэж байгаа. Товчхондоо хот бүхэлдээ бурхтын ертөнцийн газрын дээрх загвар дэлхийн төв мэтэр ингээд төлөвлөгдсөн гэж оршин суугчид нь итгэж байсан. Тэгээ оршин тогтносон 400 жилийнхэн түүхийнхээ турш Аюутагийн хаант улсын улс орныг удирдахаас гадна одоо ингээд юу яаж байгаа юм? Ингээд гадны товтлогоноос хамгаалж байгаа байхгүй. Тэг ингээд ард иргэдээ хамгаалж ийн худалдаа одоо шашин соёлыг хөгжүүлэхэд асар ихээр анхаарч исэн байгаа. Ийм яалчгүй нэг эртний соёлт хотын тухай өнөөдөр бид нэг яриад байгаа байхгүй. За тэгээд тухайлбал яг иймэрхүү үйл явдлууд хизээ болсон бэ гэдэг зүйл гарч иж байгаа тийм. 1590-с 1605 онд ингээд заагалсан Хирюсан гэдэг ингээд хаан Бермийн товтлогоноос улс орноо аварч ард түмний одоо ихтгэл найдварыг сэргээсэн бөгөөд энэ үед улсын зөвхөн цэрэг улс төрийн хувьд төдийгүй соёлын хувьд хүчрхэгжиж нийслэл хотод нь олон сүм хийд сувраг буддын хөшөө баримтыг бүтээсний зарим нь өнөө хүртэл хадгалагдсан үлдсэн гэж байгаа. За тэгэхээр саяны энэ үйл явдал 1590-с 1605 он гэл ингээд ярьж байна те. Гэтэл энд Монголын төвхөнд ч гэсэн яг энэ цаг хугацаанд буддын шашны хүчтэй дэлгэрэлт нийт ард түмнийг хамарсан нийт дэлгэрэлттэй энэ бас ингээ яваад байгаа байхгүй. Тэгэхээр энд бас ерөн тэр буддын шашны ингээ дэлгэрэлтийн ингээ хүчтэй давалгаа бас үүсэж байгаа гэдгийг бас харж болох юм. За Аюутая бол 15-аас 17 дугаар зуунд цэцгэлэн хөгжиж Азийн хамгийн баян хот болоод байсан. За үүгээрс зогсохгүй олон үндэстэн ясны үлгийн нутаг болсон байгаа. Энд зөвхөн одоо Тайланд үндэстэнээс гадна Энэтхэг, Хятад, Португал, Франц, Голланд зэрэг олон орны худалдаачид ирж зоос, хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн, алтан эдэл, өмнөд чулуу, эмийн ховор, ургамал, бүс бараа, будаг, шунх ер нь юу байгаа тэр бүхнээ ингээд солилцсон арилжаад энэ солилцож арилж байгаа худалдаа арилжаад тэнд явж байгаа гэдэг нь өөрөө хотын иргэд ч яг үр шимийг нь хүртэж байгаа хандлаа хүртдэг байсан гэсэн үг байгаа байхгүй. Жишээ нь суурьшмал соёл иргэншилтэд улс орны ингээ түүхийг сонирхоод байхад нэг зүйл аягүй сайн анзаардаг. Тэр нь юу вэ гэхээр томоохон хот улсууд одоо ингээ худалдаа арилжааны гол цөм бомбд эдгээрт бол ард иргэдийн амьдрал маш их баян байдаг. Ногоо тариа жоохон ингээд нэг одоо манайхаар бол нэг өлссөн ногоо гэж ярьдаг шүү дээ. Хөргөчн нэг жоохон өлссөн харж ирсэн ийм ногоо байх юм бол энэ мууцсан байна гэж идэггүй хайдаг. За баг хүл дээр нэг жингэнсэн дуу сонсогддог гэж байгаа байхгүй. Тэр нь юу гэхээр задгаа зоос ингээд явж идэг Тэнд баг задгаа зоос түүгээд амьдарч болохоор гэдэг ч юм уу. Иймэрхүү санаанууд хэлж байгаа. Тэгэхээр энэ хот бол яг тухайн үедээ бол олон үндэстний хот байсан гэдэг нь харагдаад байгаа. За иймэрхүү эдийн засаг нь бол тэлэн хөгжиж иргэдийнх нь амьдрал тэгшэрсэн энэ үед хотын дотор олон сүм хийд цамхаг буддагийн баримл хөшөө хаадын орд хашууд баригдсан бөгөөд гээд Ват Фераси гэж байгаа. Симпхет гээд Ват Махат хат гээд
ингээд ийм одоо ингээд гол сүмүүд ингээд болж эхэлсэн ингээд баригдаж эхэлсэн гэж байгаа байхгүй. Тэгээ дэвжин хөгжсөн энэ цаг үед бол Аюутая хот бол хааны 3 ордон 375 сүм хийд 29 бомбдтой байсан бөгөөд хот руу ордог 94 хаалгатай байсан гэж байгаа. Тэгэхээр ингээд бодоод төсөөлөд үзэх юм бол энэ бол маш том хот, маш том хөгжил цэцгэлэл те энэ бүх зүйл нь энд явж гинэ гэдгийг харж болж байгаа. За хоёулаа хамтран ажиллагчаад танилцуулах ба. За болцсон уу? Тэгээ. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар худалдаа эрхлэгчдийн ухаалаг туслах on time технологи маань дэмжиж ажиллаж байгаа. Тэгэхээр on time технологи гэж юу юм бэ гэдгийг бас сонсогчдод тайлбарлаа. Тэгээ манайхан хүнсний дэлгүүр худалдаа эрхлэгчдэд зориулсан тийм кассийн програмын тухай танилцуулж байгаамаа. Кассийн тоног төхөөрөмж гэсэн үг. За эднийх маань одоо ийм банктай хамтраад маш шимтгэл багтай тийм банкны карт уншигч эргэлтийн өрнгийн зээлийг онлайнаар олгох үйлчилгээг бидэнд санал болгож байна. За энэ on time-ийн гол онцлог нь юу юм бэ гэхээр хэрэглэгчдийнхээ өдөр тутмын үйл ажиллагааг нарийн судлаад за ямар нэг компани үйл ажиллагаа хэрэглэгчдийнхээ одоо хэрэгцээ шаардлагыг мэдэрч ажиллана гэдэг л одоо онсон тэгээд ирээдүйтэй үйл ажиллагаа болчиход байна шүү дээ тий. Тэгэхээр эднийх маш нарийн судалдаг. Тэгээ хэрэгцээнд бүрэн нийцсэн бүтээгдэхүүн үйлчилгээ санал болгохоор бусдаас ялгарч байгаамаа. Тэгээ on time-ийн програмыг одоо Монгол орон даяар байгаа таны эргэн тойронд байгаа хүнсний дэлгүүрүүд 6-8 нэрийн дэлгүүрүүдийн ерөөсөө 50% буюу 2 дэлгүүр тутмын нэг нь л ашиглаж байгаа гэсэн үг. Нэг нь ашиглана гэж маш их штэ. Тэгэхээр энэ ашиглаад байгаа хүмүүс маань on time-ийн сүүлийн одоо 6 сар хэрэгжилж байгаа л бол та 100 хүртэлх сая төгрөгийг банк орохгүйгээр ерөөсөө онлайнаар зээл авах бүрэн боломжтой юм аа. Материалаа бүрдүүлээд. За бизнес эрхлэгчдийн үед бол одоо зээл гэдэг бол одоо мөнгөний анш ингээд янз бүр болоод байгаа үед бол бараа бүтээгдэхүүний эргэлт нэмэгдэж ижил одоо ашгаа олох ийм гаргалгаа байна шүү дээ. Тэгэхээр одоо зээл гэдэг бол бизнес эрхлэгчдийн үед бүр амин чухал юм. Тэгэхээр энийг одоо on time бидэнд санал болгож байгаа юм. За дээрэс нь бас хэрвээ та on time-ийн кассийн програм хэрэглэгч болж амжааг байгаа бол on time гэсэн Facebook хуудас руу чат бичээд за холбогдоод ингээд хэрэглэгч болох бүрэн боломжтой. Сүхбаатар дүүргийн 8 дугаар хороо Централ таврын 708 тоотод ирээд бас мэдээлэл авах бүрэн боломжтой шүү. 77 77 34 44 утасны дугаараар лавлаарай. Тэгээд одоо нэвтрүүлэгтэй хамтран ажилладаг худалдаа эрхлэгчдийн ухаалаг туслах on time да баярлалаа. За тэгэхээр энэ бүхнийг ингээ бодоод үзэх юм бол Аюутая бол яг тухайн үеийн нэг мегаполис те гэж хэлж болохоор байгаа байхгүй юу. За тэгээ энд бол үнэхээр саяны нэг хэлсэн шиг Францчууд, Японд, Голланд те ингээд ингээ Англи ингээд төхнөөс суудсан ийм суурьсан хот байсан байж таарах гэдэг байгаа. Айл одоо тэгээд 17 дугаар зууны үед байгаа сте те. Тэгээ улс хотыг нь үндэслэн байгуулагч анхны хаан 1-р нөгөө Рамат Хабоди гэдэг хүн байгаа шүү те. За энэ хүн бол 19 жил төрийн эрхийг бариад тэгээд таалд өгсөн байгаа байхгүй юу. Зарим их сурвалжууд бол энэ хүнийг угсаа гаргалын хувьд бол хятад гаралтай хүн гэж үздэг. За тэгэд ингээд үзэж байгаа үзэл нь өөрөө надад бас нэг хардах хэрэг гаргаж иж байгаа байхгүй юу. 1350 онд байгуулагдсан гэж ярьж штэ. Тэгэхээр энэ яг нөгөө монголчуудын яг юан гүрний тэр нөгөө сулран дөрөж байгаа үеийг бас ингээд давхар ашиглаад урагшаага тэ гараад одоо ингээд явцсан ийм байх боломжтой тэ тэндээс одоо ингээд явж байгаа штэ. Тэгээ угсаа гарлын үед тай үндэстнүүдийг захирсан хятад гаралтай хүн байх бас магадлал өндөртэй байгаа байхгүй юу. За тэгээд ер нь бол хаан бол зөвхөн хотыг үнслээ зогсоогүй. Гадаад хэрэг, сангийн яам, хөдөө аж ахуйг хариуцсан яам, хааны хөрөнгө хариуцсан сан гэх мэтлэн юм чухал юм дөрвөн бүтцийг үнслэж анхны хуулийг нь баталсан байгаа байхгүй юу. Тэгээ газар нутгаад хэлж чадсан. Тэгэхээр энэ хаан бас өөрөө нэлээд алдартай. Тэгээ энэ хааны үед 19 жил гэхэр чинь 69 он гэж таалд өгсөн гэж байна те. Гэтэл яг энэ үеэс бол 68 онд чинь хятад газар нутагт юан гүрэн мөхөд мин улс байгуулагдаж байгаа байхгүй юу. Тэгвэл мин улс гэдэг нь буцаагаад нөгөө түүхэн цаг хугацаагаа бодоод үзэх юм бол ер нь нэг ийм зүйл яригадаад байдаг шүү дээ. Одоогийн хятад улсыг, Орос улсыг ер нь бол хүчрхэг болгоход монголчуудын оруулсан хувь нэмэр маш их байдаг гэл тээ. Тэгэхээр яг Чингис хааны аян дайн байлдан дагуулт эхлэхээс өмнө Тангууд улс, Алтан улс, Сүн улс гэдэг хятад 3 улс оршин тогтножсэн байгаа байхгүй юу. Харин Юан гүрэн мөксний дараа Мин улс гэдэг нэг хүчрхэг улс гараад ирж байгаа. Бүх тэр хүн амыг захирсан нэг улс гэдэг чинь өөрөө хүчрхэг. Тэгүн гол чинь саяны хаан бол хамгийн түрүүнд Мин гүрэнтэй холбоо тогтоосон бөгөөд улсаа тогтвортой байлгахын тулд нөлөөтэй болгохын тулд Мин улстай одоо ингээд дипломат алхмуудыг маш сайн хийсэн байгаа байхгүй. За тэгээ Аюутая улсыг бол нийтдээ 35 хаан угсаа залгамжлан захирсан бөгөөд 16-аас 17 дугаар зуун хүртэл оршин тогтносоор нэр нөлөө бүхий чамгүй хүчрхэг улс гэдэг хэвээрээ байсан гэж байгаа. Гэлээж бурхтын ивэсийн хотыг гай тарьсангүй. 1767 онд бол Бирмуд Аюутаяг давталсан байна. Одоо Бирмуд гэхэр ч одоо Мьянмар.
За эдэр товтлсон байгаа байхгүй. За тэгээ Сиамын худалдаа соёлын соёл төвийн одоо ингээд төрийн төв гэх мэт одоо ингээ аюутайд хизээд одоо ингээ бүс нутгийн хүчрэг хотуудыг өрсөлдөгч байсаар ирсэн. Тиймдээ ч хотыг эзлэхийг санаарсан тулаан хийсэн дайснууд ингээ цөөнгөө байгаадсан байгаа байхгүй. Тэгээ Азад одоо өндийж босч ирж байгаа айжим хүчрэгч байсан одоо Бэрэм тэр дундаа ингээд Тангуугийн угсааныхан гэж байгаа байхгүй. Тэдний одоо нэг байсан байгаа. Одоо ингээ өрсөлдөгч нар улс төр эдийн засгийн хувьд бол энэ хүчин зүйлээс гадна шашин ч бас нөлөөж байсан гэж байгаа. Тэгээ бурханд ивээгцэн аюутая будын шашны гол төв болсон нь бол Бэрмүдэд хүлээн зөвшөөрөөгүй гэж байгаа байхгүй. Атаархсан. Шашны төвийг одоо өөртөө төвлөрүүлэх нь соёл нийгмийн нөлөөг бэхжүүлэх гол арга зам гэж тэнд одоо харж исэн байгаа байхгүй. Яг ялгаа байхгүй. Ерөөсөө Монголд ер нь бусад улс оронд ч гэсэн энэ шашныг хэн төвлөрч гартаа авж ийн тэр бол ард түмнийг нэгтгэж чадна гэдэг зүйлийг хэлээдсэн байгаа. Тэгэхээр өрсөлдөгч одоо улс нь бол энэ тал дээр бол бас баг зэргийн атаархал баг зэрэг гэж биш л зүгээр ярихтаа гэж хэлж байгаа. Тэрнээс ер нь атаархал байсан л байж таарах гэдэг байгаа байхгүй. Тэгээ хамгийн гол шалтгаан нь бол хятад энэтхэг Европын худалдааны гол замыг аюутая хянаж байсан нь Бэрмүдэд ерөөс огт таалагдаагүй. Энэ чинь нэг худалдаа мөнгө гэсэн үг шүү дээ доллар. Тийм учраас энд одоо ингээ эзэн суух юм бол тэр доллар буцаагаад одоо Бэрмүдэд ирэх гэдэг нь шүү дээ. Эдийн засгийн хэрэгцээ шаардлага байна шүү дээ За ингээд 1767 онд бол аюутая хотыг тэд довтлсон. Баян хүчрхэг хотыг эзлэх бол амар биш. Тэр нь бол мэдээж ойлгомжтой. Тангуугийн угсааных нь бол энэ тулаанд 2 жил бэлдсэн гэж байгаа байхгүй. Ингэхдээ аюутая хотын эргэн тойрны бэхлэлт, голын суваг, хийд, хан хамгаалтыг нэгнгүү судалж нарийн тактик боловсрууллаа гэж. Ингээд тэд хот руугаа олдон чиглэлээр давшиж гол замуудыг нь хааж хотыг бүслэж хязгаарлаж чадсан гэж. Яг аль байрлалаар яаж довтлуул илүү их ашигтай вэ гэдгийг нь хамгийн сайн тооцоолж үзсэн байгаа байхгүй. Тэгээ аюутая цэрэг сайтай иргэдэн ч одоо ингээ хотоо хамгаалах зүрх сэтгэлтэй байсан учраас 14 сар тиссэн гэж байгаа. 1 жил 2 сар. Тийм биш. Тийм данд. Тэгээ эцэстээ бол яалчгүй одоо ингээ хүчрхэг хүчний эсрэг бол боож өгсөн байгаа байхгүй. За ингээ гэсэн үг. Ингээ бүсэлцсэн байгаа шүү дээ. Тэгэхээр тэнцээ гаднаас ямарч одоо хүнсний оролт гаралт байхгүй болчихж байна гэсэн үг байна тий. Тэгэхэд эрийг одоо 14 сарын хугацаанд өөрсдөө хангаж чадж байна гэдэг чинь энэ хот өөрөө хэр баян байсан бэ гэдэг зүйлийг харж болж байна. Зарим дайн тулаанд жишээ нь одоо хүнүүд гэхэд чинь л 7 хоног бүслэхэд чинь л хоол хүнсээ одоо ингээ бараад тий. Бараг л одоо хүлдэж өгсөн хүнээ бараг идэх шах хэмжээнд ингээ очиж исэн ийм үйл явдлууд бас байгаад байгаа шүү дээ. Тэр бүхэл ер нь бол энэ нэг хүн идэх гэдэг ч юм уу тиймэрхүү явдлууд ер нь ингээд Монголын түүхэнд ингээд байлдан дагуултад эсрэг талдаа ингээд болж исэн үйл явдлууд бас зөндөл байдаг. Одоо ялангуяа одоо Гана битэр бас их Монгол улсын түүх ярьж байгаа. Тэрэн дээр чинь одоо яг Алт улсын дайманд чинь иймэрхүү зүйлүүд гарч ирдэг байхгүй. Тэгэхдээ энд ингээд 14 сарын хугацаанд тисцэн гэдэг нь энэ хот өөрөө хэр боломжийн хот вэ гэдгийг харж байна те. За дайснууд хотод нэвтэрч бүхэлд нь эзлэн түүхэн дурсгалууд, сүм хийд, хааны ордон, худалдааны төвүүдийг бүгдийг сүйтгэхэд ном бичиг судрыг нь галдан шатаагаад үнсэн товор болгосон байна. За гамшигт бол уран барилгатаа баян тансаг соёлжин хөгжсөн энэ хот ийхүү сүйдэж ард иргэд нь хүйс тэмтрүүлж зарим нь дайсанд олдлогдсон нь бурханд ивээгцэн хотын эргэлтийн цэг гашуун түүхийн эхлэл болсон байна. Аимшигтын довтлооны дараа аюутая дахин сэргийг хөгж байгаа байхгүй. Сэргэж чадаа. Гэтэл манай хар ором хот чинь мин улс чинь 2 удаа довтлоод 2 удаа шатаасан байдаг шүү дээ. Тэгэхэд тэндээс чинь ахаа цаашаа үргэлжлээл бас л явж лээсэн байгаа байхгүй. Гэтэл энэ бол бас нэлээд том харгислал явагдсан гэдэг нь давхар харагдаад байгаа юм. За Бэрмийн довтлооны дараа бол Сиамыг аврах нэгэн гол удирдагч тодорсон нь бол агуу хэмээгдсэн Таксин гэдэг хаан байсан байгаа юм. За ялангуяа нэг хүнд хэцүү цаг хугацаа бол хүчрэг хаадыг бий болгодог тий. За яг энэ цаг үе байгаа байхгүй юу? За дахин сэргээгүй тий. За Бэрмийн довтлооны дараа энэ юу явах гэж штэ. Нилээ ухарч. Нилээ ухарчлаа. За ер нь бол Таксин тий. Таксин гэдэг хааны тухай ярих гэж штэ. За хүчрэг аюутай мөхөд сүйцсний дараа болвол аливаа нэг улс орны одоо ингээ тий ингээд сул дорой байгаа яг энэ цаг үеэл хүчрэг удирдагчдыг бий болгож эхэлдэг. Ер нь бол энэ өөрөө түүхэн замнал ахгүй. За тэгээд ер нь бол энэ хүчрэг Таксин гэдэг хаан анаа штэ тий. Яг энэ хямралын үед бол яг уймээний үед бол хаан байсныг мэддэг. Ерөөсөө ингээд хотоос ингээд цөөхөн тооны цэрэгтэйгээ тий гараад явчихсан юм шиг санагддаг байхгүй. Ингээд тэр талынхын түүхэн ингээ ерөөсөө огт байдгүй гэсэн үг. Тэгээд Таксин улс орноо эмгэх хүүргийг өөртөө тий оноогоод за одоо бол дайсанд эзлэгчлээ. Одоо хариу одоо тий цохилт өгнө. Дайснуудаасаа одоо улс орноо чөлөөлөх ёстой гэдгийг бол бүрэн ухаарсан байгаа байхгүй. Ингээд өөрийгөө бол ингээд
хаан болгох энэ санааг хэлсэн гэж байгаа. За тэгээд таксин гэдэг хүн бол тэ Сиамын нийслэл аюу таяад татвар цуглуулагч буюу одоогийнхоор бол татварын байцаагч гэж байгаа шүү дээ. Хятад гаралтай ийм гэрт төрсэн байгаа. Тэгээ аав нь болохоор хятад гаралтай. Ээж нь тай гаралтай хүн байгаа байхгүй. Тэгэхээр энэ хүн бас өөрөө бас эрлэг заагаад байгаа сте. Тэгээ түүний нэрийг бол Син гих бөгөөд Эрдэнэс гэсэн утгатай гэж байгаа байхгүй. 7 настайдаа сүм хийдэж шавлин сууж исэн бөгөөд 14 настайдаа хааны албанд зүтгэж так мужийн захирагч хүртэл болж исэн байгаа. За одоо тэгэхээр нэрнийх нь утга нь ойлгомжтой байгаа сте. Так мужийн захирагч байсан Син гэдэг нэртэй. Тэгэхээр таксин гэдэг так хотын син баггүй юу? Такийн син тий. Тэгээд энэ таксингийн нэртэй болсон байгаа байхгүй. За тэгээд Бермуд аюутайг эзлэх үед бол таксин одоо ингээд гараа явцсан байсан шүү дээ тий. Энэ үеийн цаг үед бол тэр хаан байсан тодорхой биш боловч аюутай хот эзлэгдсэн хаан нас барсан үед бол Сиам хид хідэн хэсэгт хуваагдаад хид хідэн юм цэргийн бүлэглүүд гарч ирсэн байгаа байхгүй. Энийн нэг жижиг бүлэглийг нь таксин тий гэж захираад голын эрх хэсгийг нь хянаж үлдсэн байгаа. За тэгээ таксин эхлээд бол энэ дахин бүрий одоо хэмээх стратегийн байрлалтай хотод төвлөрч эндээсээ Бермиг эсэргүүцэн ард иргэдээ одоо ингээд нэвтршуулан зангидах үйлсийг эхлүүлсэн байгаа байхгүй. Тэрээр цэргийн хүчээ дахин зузаатгаж бүтцийг нь шинээр зохион байгуулад ард иргэдийнхээ дэмжлэгийг авч чадсан байгаа. За авч чадахтаа болвол Бермүүдийн эсрэг бол байнгын дайн хийгээдсэн. Дайн нь болохоор дандаа юм цөөхөн зэрэгтэй ингээд дай хийгээл нэг хэсэг амраагаад нөгөөх нь ингээд дайраад ингээд лээд гэсэн үг. Өрсөлдөх талаа ерөөс огт амраадаг байсан гэсэн. Ингээд амраах ингээд баг багаар дайраад идэг байсан. Өрсөлдөх тал дандаа сандраастаа нөгөө талд нь дандаа ингээд амраад байлдаал ингээд яваад байсан байгаа байхгүй. Тэгээд үүний дараа болвол 1767-аас 1770 оны хооронд бол Берми армийг бол ер нь утгаас хөөж гаргаж чадсан. Ард олны бүгднгийнх нь ингээд итгэлийг өөртөө авч чадсан байна штэ. За тэгээд дараа нь бол эндээс ингээ улс орны удирдлага улс орны удирдлагыг гартаа авсан байгаа байхгүй. За эндээс ингээ улс орны удирдлагыг гартаа авч чадсан байгаа. За тэгээ яг ийм хүнд үеийн хямралыг туулсан тий энэ хүн нь бол угаасаа л тэгэл улс орныхаа хаан болж байгаа байхгүй. За тэгээ таксны хаанчлалын сүүлийн жилүүдэд бол улс орны дотоод байдал тий амар тайван байдлаа бас алдсан гэж үздэг. За ингээд тогтворгүй байдал үүссэн бөгөөд бас л ингээд 1782 онд бол таксин таал төгссөн байдаг. Таксины дараа бол энэ Чакри овгийн 1-р Рама хаан суусан бөгөөд тэрээр шин нийслэл байгуулж улс орныхоо хүчийг бэхжүүлэхийг зорж эхэлсэн. Ингээд тэр Сведен мөхсөн аюутайгаас илүү стратегийн хувьд аюулгүй хамгаалт цайтай газар нутгийг сонгож Бангкокыг шин нийслэл хотоо болгож тодорхойлсон байгаа байхгүй юу. За энэ нь ч яг тухайн үед зөв алхам болсон гэж үздэг. За Бангкок нь мөн л одоо ингээд Чао Фрея голын эрэгт байсан тул усан зам, худалдаа, хөдөө аж ахуйг хөгжүүлэх боломжтой дээр цэргийн хувьд ч одоо ингээд аюутайгаас илүү давуу ашигтай байрлал байсан гэж үздэг байгаа байхгүй. Ингиж Тайландын шин нийслэлтэй болж энэ нь улс орны сэргээн босголт төвлөрсөн удирдлага те эдийн засгийн хөгжилд төлөвлөж болсон гэж үздэг. За тэгээ шинэ хаан болвол те шин нийслэлээ байгуулахдаа аюутайгаас амьд үлдсэн удирдлага тулаанаас дөрвсөн цэрэг иргэдийг нүүлгэн авчирсан байдаг гэж байгаа байхгүй. За тэгээ нийслэлийн статусаа алдаж сүйдсэн аюутайг соёл, түүхийн зарим дурсгал, бунхан одоо ингээд те хордон хадгалагдан үлдсэн бөгөөд энэ маш олон түүх соёлын дурсгалууд үлдэж байгаа шүү дээ тий. За энийг бол орчин үеийн археологчид бол сэргээж судалж чадсан байдаг. За эндээс бол тухайн үеийн тэр хаадуудын бунхан тий гэх мэтлэнгээр одоо сүм одоо бурхад тий гэх мэтлэнгээр ялангуяа одоо өнөөдрийн дугаар бол сүм хийдтэй одоо холбоотой байгаа шүү дээ тий. За ингээ бурхны ивэлэр хүний гараар бүтсэн ч дайсны гарт одоо сүйдсэн аюутайгийн дурсгалуудыг хамгаалах, хадгалах, сэргэх ажлыг Тайландын ард түмэн хаад, ламнар нь өргөжлүүлэн одоо ингэж хийж чадсан гэж байгаа байхгүй. За хоёулаа дараагийнхаа хамтран ажиллагч ажиллах ба. За нэвтрүүлгийн дараагийн хамтран ажиллагчаар манай од хүндрийн алтан гишүүд та нар маань ажиллаж байгаа. Тэгэхээр алтан гишүүд гэж ямар хүмүүсийг бид нэрлэдэг вэ? Алтан гишүүн болохын тулд яах ёстой вэ гэдгийг бас тавьчих хэлье. За шинжлэх ухааны таны мэдгүй од мөндөр сууг та бүхэндээ жилдээ 1050 нэвтрүүлгийг хүргэж байгаа. Тэр нэвтрүүлгүүдийг хүргэхэд арын албанд ажиллаж байгаа. За нэвтрүүлэгч, хөтлөгчид, техникийн ажилчид, зохиолчид, за маш олон хүмүүс ард ажиллаж байгаа. За энэ үеүүдэд те зөвхөн одоо хамтран ажиллагчийн дэмжлэгээс гадна бидэнд ийм алтан үед маань тус болдог алтан гишүүд гэж та нарын маань бас дэмжлэг хэрэгтэй болдог юм аа. Тэгэхээр та биднийг дэмжихийг хүсвэл жилдээ нэг л удаа 100,000 төгрөгийг хандив болгоо илгээх боломжтой. За тэхийн тулд та Худалдаа хөгжлийн банкны IBAN дугаар нь 94000 4191 тэг 4 518 гэсэн данс руу
эзэмшигч нь од мөндөр таны мэдхүн сав гэж байгаа. Энэ данс руу 100,000 төгрөг шилжүүлэхдээ гүйлгээний утган дээр нөрийнхөө утасны дугаар Facebook нэрээ бичснээр манай менежерүүд эргэж холбогдоод таныг алтан гишүүн болгодیں۔ Тэгэхээр таныг алтан гишүүн болгоснороо бид нэг нэвтрүүлгийг 100 хүрэхгүй төгрөгөөр үнэлээд тэгээд бас бидэнд тийм тос болж байгаа маа та нэвтрүүлгээ үзэхдээ бас за би энд чинь бас хувь нэмрээ оруулсан шүүгч гэдэг юм уу эсвэл одоо хайртай дотны хүндээ алтан гишүүн болох эрх бэлэглэн гэдэг бол бас их гоё бэлэг юм байлээ. YouTube-д орохоос өмнө бидний групп дээр тийм нууц групптэй тэндээс ерөөсөө бичлэгүүдийг бас бөөнөр нь бөмбөгдүүлж үзэх бүрэн боломжтой гэдэг. Надад бол их амар байдаг байхгүй. Нэг сайхан хөдөө гадаа явахдаа олон нэвтрүүлэг үзнэ гэдэг чинь амар байхгүй. YouTube орохыг хүлээхгүй. За энэ мэтэр од мөндрийн алтан гишүүдийн уулзалтанд ирэх ингрээ цоолох энтер гэдэг одоо их олон даваа талтай. Тэгэхээр та нар маань шинжлэх ухааны таны мэдхүйг дэмжихийг хүсэх юм бол бас бидэнд 100,000 төгрөгийн андвийг жилдээ нэг удаа өгөх боломжтой юм шүү. За алтан гишүүдэд бас баярлалаа. Би энэ тооцоог бас яг сайн бодож үзсэн. Нэг нэвтрүүлгээ хэдүүлээ 93 төгрөг тий 59 мөнгөөр үзэж байгаа юм байлээ. Тэгээд алтан гишүүдтэйгээ бид хэд маань жилдээ бас нэг удаадаа тий яг од мөндрийнхөө ойгоор уулздаг ямар тач од мөндрийнхөө нэг жилийнхээ ойгоор бол нэлээд гоё сайхан уулзаад авсан. Тийм шүү. Одоо 2 жилийн одоо тун удахгүй болох гээд байна. Тэгээд манай алтан гишүүд маань тий бүгдээрээ бөөнөр ороод ирээрээ. Бас алтан гишүүд маань айгу гоё байхгүй юу? Жишээ нь одоо энэ бол YouTube дээр бол зарим нэг өгнүүд ингээ орохгүй шүү дээ тий. Одоо манай алтан гишүүд ингээд сонсоо сууж байгаа. Тэгтэл одоо ингээд манай оги ингээ хэлсэн байгаа байхгүй. Багш маань болвол гэдэг үгийг багасгаад байхгүй юу гэдгийг арай л их хэлдэг хэвээрээ болжээ гэдэг. За энэ мэтлэнгээр шууд ингээ нэвтрүүлгийн дундуур биднийгээ шүүмжлээд тий явждаг энэ шүүмжийг нь аль болохыг авахыг хичээдэг боловч нэгэн тогтсон үг бас болдгоо юм байна. Ер нь тэгээ алдаа оноотой бүгдийг үздэг юм да. Марат огшин ханиалгах одоо тий би бол өгүүлэг дундуур копи уу гэж сая. Өгүүлэг дундуур би айгүй их зогсдоо шүү дээ. Одоо тэрнтэй тавьдаг бол хэцүү юм болохгүй юу? Харин тий. За тэгээд аюутая тий. За өнөөгийн аюутайгийн хамгийн том гол дурсгал бол Patferi-C Symphet гэдэг сүм байгаа байхгүй. Аюутайгийн хаадын бунхан байсан энэ сүм өндөр суврган орой цамхуудаараа алдартай. Хааны ордны цэцэрлэгт хүрээлэнгийн төвд байсан энэ сүмийг 1350-ад онд буюу Аюутая улс байгуулагдсны дараа барьж эхэлсэн бөгөөд хэд хэдэн үе шаттай өргөдгөн зассан гэдэг гэж байгаа. За бусад сүм хийдээс ялгаатай нь тэнд хааны гэр бүлийн гишүүд байрлаж төрийн үйл хэргийг хэлэлцэн шийдвэрлэдэг. Одоогийнхоор төрийн ордон маягийн ингээд байгууламж байсан гэж байгаа. Мөн хааны тэтэм залах ёслолч энэ гол сүмд болдог. Тиймдээ ч энгийн иргэд орж мөргөл үйлдэх боломжгүй бүс байсаар ирсэн. Сүм сувраг оройт 3 барилгаас бүрдэх бөгөөд төв хэсэгт хааны ховчлон шүтдэг бурхан шүтэн ёслолын гол танхим байх бөгөөд эргэн тойронд нь жижиг сүм лам нарын сууц байсан. За 1767 онд Бирмийн довтлохооны үеэр Patferi-C Symphet-ийн ихэнх хэсэг шатаж сүйцэн бөгөөд дотор нь байсан алтан бурхан үн цэнтэй эдлүүд нь алга болжээ. Ялангуяа одоо тэр хааны титэм бол аль хэдийнэ сургаггүй алга болно те. Хамгийн сонирхолтой нь энэ сүмийн ойролцоо модноос үндэслэн Буддагийн толгой бий. Нэгэн том модны олон салбарсан те үндсэн дотор урган гарсан Буддагийн толгой зүгээрч нэг дурсгал бэлэгд бишээ. Бирмэд хотыг эзлэн сүйтгэхдээ бурхан шүтэн бүрийнхэн толгойг настаж байсан бөгөөд өдгөө аюутайгийн сүм хийдүүдэд толгойгүй бурхтын баримл цөөнгүй олон байдаг. Нэрээ тийм байлаа шүү. Яг адилхан шашинтай сүмжлэг толгойнууд нь бүгд байхгүй тастаа шидсэн. Тэгээ бурхан шүтлгийг нь доромжилсан энэ үйлдэлийн дараа Фатматхатын ойролцоох модны үндсээс Буддагийн толгой салаалан ургасан гэдэг. Байгаль эхийн ч юм уу, бурхны ч юм уу уралсан энэ толгой жуулчдын зорин очиж үздэг үзмэр болсон бол сүсгтнүүдийн мөргөн залбирах шүтэн болж гэж байна. За аюутайгийн бас нэгэн алдартай дурсгал бол Фатлока Судхарм сүмд байрлал хэвтэж буй Буддагийн баримл гэж байгаа байхгүй хэвж байгаа. Тийм. Нэх урт. Заримдаа нөр залхуу Будда гэдэг. Нэлийн залхуурсан байдаг. Тэгээ хотын төвөөс баруун тийшээгээ те Чао Пре голын ойролцоо орших энэ сүм одоо ч олонний хүл тасардаггүй. Шашны төв хэвээрээ байж үлдсэн. Амьдрал мөнх бус гэлээч алдаа оноо уй гашуу баяр зовлонг алийг нь ч гангалгүй туулах амьсгал хурах эцсийн мөчигч амирлангуй туулахыг бэлэгдэн хэвтэж буй Буддагийн баримл нь 37 м урт 8 м өндөр бөгөөд шавар модоор бүтээж алтдсан бүтээл юм гэж байгаа. Эрт үед Буддагийн баримлд хүмүүс мөргөж ажил үйлсээ даатгадаг ад жаргал амар амгаланг эрен залбирдаг байв. Сиамын үеийн хаадын бунхан Фат Рачамбурна
гэдэг газар бас ингээ алдартай гэж байгаа байхгүй. Тэгээ 15 дугаар зууны үеийн хаан Пехромогийн ордны дэргэд баригдсан энэ сүмийг тухайн үед хаад болон тэдний гэр бүлийн гишүүдийн оршуулах, тахилга үйлдэх зорилгоор ашигладаг байв. Гантик шавраар барьж алтаар чимгэлсэн энэхүү сүмээс хожим археологийн чухал олдуурууд болох идүүлгийн зүйлс, гоёл чимэглэл, бурхан тахил олноороо олдсон байдаг. Нэгэн цагт 400 байсан сүм хийдээс өдгөө аюутаяад 100 гаруй сүм хийд сувраг тахилын газар тойр үлдсэн. За Азийн хүчрхэг улсын түүх өгүүлэх эдгээр сүм нь бүгд тоосох шавар, чулуун блок, гантикаар барьсан, зарим нь алтаар чимгэлсэн байсан бөгөөд тэгш хэмтэй төлөвлөлт төвийг гэд чиглэсэн барилгын зохион байгуулалтаараа ялгардаг. Уран барилгын хувьд Тайланд, Кхмерийн болон буддын шашны архитектурын өвөрмөц маягийг хослуулсан уран нарийн хийц, чамин хээ уугалзаараа ер нь бол хүн болгоны харааг булааж сэтгэлийг татахаар ийм ид байгаа байхгүй. За тэгээ Бангкок хотоос хойд зүгт ойролцоогоор 80 км-д оршдог Аюутая тий. Одоо ЮНЕСКОгийн дэлхийн үеийн жагсаалтанд багтсан бөгөөд ойролцоогоор 2556 хавтгай километр талбайтай түүхэн цогцлбор. Тайландын түүх соёл, шашны үеийг судлах, үзэж сонирхох хамгийн гол төв нь болсон гэж байгаа. Тий. За тэгээд энэ хүрээд хоёлаа нэвтрүүлгээ жаргая да. За энэ хугацаанд би саяны шүүмжлэлийг дагаад нэг ч удаа саяны тэр сул үгийг чинь хэрэглээгүй шүү аль юм. Мандаг гэж. Тэр нэрээ яг нэг 1991 он авцаа юм уу? Нөгөө нэг яг энэ ЮНЕСКОд бүртгэсэн гэж би бас уншиж ирсэн юм байна. Өгний юм болоо бодлоо юм бол ямар ч байсан тэр нэг алтаар гантикаар гэдэг байгаа нь бас ямар баян улс орн байсан бэ гэдгийг те харуулад зүүн өмнөд Азиад хамгийн баян хэсгэлтэл олсон ижээ. Гоё юм одоо тэгээд хэдий толгойн тасдсан ч гэсэн тэр бүтээн байгуулалтын нэрээ өстө бурхан уралдсан уу гэмээр үнэхээр тансаг гоё. Тий, ер нь бол яг альва нэг улс орн тэг хөрш зэрэгэлдээ улс орн ингээд товтлохоор заавал түүх соёлын дурсгалыг устгадаг л да. Энэ ерөөсөө Монголд ч гэсэн яг байдаг зүйл байхгүй. Монголд одоо эртний оршин тогтнож ирсэн эртний төрөг улс байгаа. За энэ төрөг улсын одоо хүн чулуун хөшөө гэж байдаг тий. Тэгтэл хүн чулуун хөшөөний ихэнх нь бас ингээд толгоонууд нь тасарсан байдаг байхгүй. Тэг ямар учиртай юм бэ гэхэлэр уйгур улс байгуулагдаад тэгэд төрөг улсын одоо захиргаанд нь уйгур улсууд байсан. Тэгээд одоо дараа нь өөрсдийнх нь түүх соёлыг бас ингэж устгаж өшөөнзөнгөө авдаг байсан байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ Мьянмарчууд ч гэсэн эзлэгдээгүй ч гэсэн бүр ингээ хатаархсандаа ингээ бурхан шашныг нь бас устгасан байж таарах гэдэг байгаа байхгүй. Стамхай. Одоо исламын шашныг яг ийм юм дээр л хүндэлмээр санагддгийн тэр Ая Софи яг тэр чигээр нь үлдээн готлаа те зөвөр өөрийнхөө сүм хэд болгоцсон байгаа нь гайхалтай юм. Юуг нь ч ивдэхгүй. За нэвтрүүлэг маш сонирхолтой байлаа. Гоё юм байна. Гоё нөө. Гоё юм байна. За төшөө бүр гоё ойлгоно. За. За ингээд шинжлэх ухаан таны мэдэх бод өндөр сувг үзэг сонсогчид та бүхэндээ археологийн нууцад нэвтрүүлгээ хүргэлээ. Нэвтрүүлэг та бүхэнд YouTube-ийн од өндөр сувг, NTV телевиз, од өндөр радио 83.3 107 гэсэн хост телевизээр хүрлээ. Хамтран ажиллагчаар худалдаа археологчдын ухаалаг туслах онтайм технологи мөн од өндрийн алтан гишүүд та нар маань дэмжиж ажиллалаа. За Америк сургуулийн түүхийн багш Маратханда баярлалаа. За хамтран хөдөлсөн Цэнгэл баяртаа бас баярлалаа. Баярлалаа. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Од өндөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүйн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100 мянган төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од мөндөр нэр дээрх Худалдаа агшлын банкны дансгаа 4191 тэг 4518. Та 100 мянган төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100 мянган төгрөг хандалснаар Од мөндөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.